Мэдээллийн сайт Шилэг дамбыг энэ сарын 4-ний өдөр авлигатай тэмцэх газраас баривчилсан. Үүнтэй холбоотойгоор өнөөдөр Шилэг дамб сайт өөрийн хүсэлтээр огцорхой засгийн газарт өргөдлөөр хөргүүлсэн байна. Тодорхойлбол хүсэлтэндээ хэдий би авлиг хэл хавхал аваагүйч улс төрийн нөхцөл байдлаар шалтгаалan баггүй хугацаанд шалгуулах учраас албан тушаалаа өгч байна гэж бичсэн байна. Түүнийг бусдаас авлиг авсан гэсэн үнэлтээр эргүү хэрэг үүсгэн шалгаж байгаа. Намын зүгээс улс төрийн явуулгаар баримтласан гэсэн байр суурийг өчигдөр олон нийтэд мэдээлсэн. Мөн түүнийг сэжигтнэр татаж 14 хоног цагдаа орохоор болсон гэсэн мэдээллүүд захин ертөнцөөр яригдж байгаа. Хэрэв энэ хугацаанд яллагтагчаар татуулаад түүнийг цагдаа орох хугацааг дахин 2 сараар сунгах эрх нь нээлттэй гэж байна. Шаардлагатай тохиолдолд 30 өнөөгөөр сунгаж магадгүй гэсэн тайлбарууд явагдаж байгаа. Харин өнөөдөр Шилэг дамб Монгол Улсын Ерөнхий сайдад өргөдөл хүргүүлж албан тушаалаа өгч байгаагаа илэрхийлсэн байна. Мөн энэ хэрэг Монгол Улсын шүүхээр цагаатна гэдэгт итгэлтэй байгаа ч тэрээр өргөдөлтөө төртжээ. Ингээд эрүүл мэндийн спортын салбарт одоо ажиллахаар намайг хурж ажилуулсан Монгол Ардын Хувьсгалтай Монгол Үндэсний Арьс намын шударгаас хэвсэл за улсын их хурл ерөнхий сайд ерөнхийлөгч нар талархлаа. Ингээд энэ хэрэг одоо Монгол Улсын шүүхээр цагаатна гэдэгт би итгэлтэй байгаа. Ингээсний дараа тав хүнтэйгээ одоо нэр цэвэр дөрвөр бард нь уулзах болно гэж ингэж өргөдөл өгсөн байна. Ингээд өргөдлийг бол ерөнхий сайд хүлээж авлаа. Түүнчлэн намын байрандаа намын дарга нарийн бичиг нар хоорондоо маргалдаж зодон үүсгэсэн гэсэн мэдээлэлд гарсан. Тэгвэл уг мэдээллийн мөрөөр тодруулахад намын дарга инквиртэй зодон хийсэн зүйл байхгүй. Намын нарийн бичгийн дарга нар хоорондоо маргалдаж хатуу үг хэлсэн зүйл болсон гэдгийг намын зүгээс мэд.